Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Сайн байцгаана уу, үзэгчид ээ, та бүхэнд зар мэдээ сонины шинэ дугаарт нийтлэгдсэн банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллийг хүргэе. Хамгийн эхэнд танилцуулах мэдээлэл бол Бид банк бус санхүүгийн байгууллага. Бид банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, хувьчлагдсан газар барьцаалж 3% хүүтэй 12-оос 18 сарын хугацаагаар, автомашин барьцаалж 4.3-аас 4.5% хүүтэй 6 сарын хугацаатай зээлийг түргэн шуурхай өдөрт нь шийдвэрлэж олгож байна. Бид банк бус санхүүгийн байгууллага нь Сонгон Архин, Баянгол, Чингэлтэй, Сүхбаатар, Баянзүрх дүүргүүдэд салбартай бөгөөд төв байр нь 1-р сургуулийн баруун талд модун цамхгийн 6 давхарт байрлаж байна. Утасны дугаар 70 тэгдэг 20 28 99 97 3. Үзэгч та бүхэнд хүргэх дараагийн мэдээлэл бол олон жилийн тогтвортой үйл ажиллагаа явуулж буй Сайн ломбард юм. Сайн ломбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаалан зээлийг 30 минутанд багтаан олгож байна. Хүү тэг 1.8-аас 4%, өдөр бүр 9-оос 20 цагийн хооронд ажиллаж байна. Утасны дугаар 99 66 66 66 46 тэг 4 52 99 11 69 96 99 тэгс 56 56. Бид та бүхэндээ банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллийг хүргэж байна. Дараагийн хүргэх мэдээлэл бол 68 автоломбард. 68 автоломбард нь автомашин барьцаалж түргэн шуурхай зээл олгож байна. Зогсоолд тавих болон унаад явах боломжтой. Хүү 1.5-аас 6%, зээлийн шимтгэлгүй үнэлгээ өндөр. 10 минутанд зээлийг шийдвэрлэж байна. Хаяг Сонгон Архан дүүрэг 17 дугаар хороо 32 дугаар байрны автобусны буудлын ард 68 автоломбард. Утасны дугаар 88 3 68 65 90 11 11 80 94 94 42 42. Бид та бүхэн дараагийн мэдээллийг хүргэе. Илүү хурдан үргэлж ойр уриатайгаар үйл ажиллагаагаа явуулж буй Дамао Капитал банк бус санхүүгийн байгууллага. Дамао Капитал банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалж 2.9-өөс 3.3% хүүтэй, автомашин барьцаалж 3.5% хүүтэй зээлийг найдвартай шуурхай санал болгож байна. Хаяг Сүхбаатар дүүргийн 2 дугаар хороо Сөүлийн гудамж Чономбөрт төвийн 309 тоо. Утасны дугаар 70 11 82 82 70 11 45 35 94 33 45 35 96 50 45 35. Бид та бүхэндээ Progress Capital банк бус санхүүгийн байгууллагын мэдээллийг хүргэе. Progress Capital банк бус санхүүгийн байгууллага нь автомашин, орон сууц, газар, хашаа байшингийн зээлийг түргэн шуурхай, үнэлгээ өндөртэй найрсаг үйлчилгээгээр санал болгож байна. Сард төлөх дүн хамгийн бага бөгөөд 3.9% хүүтэй Сонгино Хайрхан Баянзүрх дүүрэгт салбартай хаяг Төмөр зам Этүүгэн зочид буудлын урд Progress Capital банк бус санхүүгийн байгууллага. Утасны дугаар 98 9 40 80 98 8 40 80 98 9 30 90. Бидний та бүхэнд хүргэх дараагийн мэдээлэл бол Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин, хашаа байшин болон 99 11 88 11-тэй дугаар барьцаалж зээлийг түргэн шуурхай олгож байна. Зээлийн хүү 2.9-өөс 3.9% болж огцом буурлаа. Хаяг Чингэлтэй дүүрэг жүүлчний гудамж, урт цагааны 2 дугаар корпус 2 дугаар давхарт 202 тоо. Утасны дугаар 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75 98 11 62 75. Хурдан шуурхай найрсаг үйлчилгээгээр иргэдийн талархлыг хүлээгээд буй автоломбардыг танилцуулж байна. Орон сууц автомашин 99 11 88 11-тэй дугаар барьцаал хүү бага үнэлгээ өндөр найдвартай зээлийг лавлгаа шаардахгүйгээр түргэн шуурхай олгож байна. Машинаа унаад явах боломжтой. Хаяг Баянгол дүүрэг Өргөө кино театрын зүүн хойно Дако центрийн 305 тоо. Утасны дугаар 70 17 14 14 88 11 34 57 99 49 34 57. Үзэгч та бүхэнд хүргэх дараагийн мэдээлэл бол харилцагчийн амжилт бидний амжилтын баталгаа уриатайгаар үйл ажиллагаагаа явуулж буй Газар Капитал Партнерс банк бус санхүүгийн байгууллага. Газар Капитал Партнерс банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, объект, дулаан зогсоол барьцаал 2.5-аас 3% хүүтэй зээлийг олгож байна. Мөн онлайн зээл цэг мн сайтаар зээлийн хүсэлтийг хүлээн авч 30 минутанд зээлийн шийдвэрийг мессежээр илгээж байна. Хан Уул, Баянзүрх, Сонгон Хайрхан, Сүхбаатар болон Дархан аймагт өөрийн салбартай Хаяг Баянгол дүүргийн 1-р хороо Газар бизнес төв, хуучнаар вариатай төвийн байр, утасны дугаар 30 51 64 30 51 67 99 95 37 50. Үзэгч та бүхэндээ хүргэх дараагийн мэдээлэл бол Хөтөлт Намган банк бус санхүүгийн байгууллага. Хөтөлт Намган банк бус санхүүгийн байгууллага нь хүнд даацын автомашин механизм болон бүх төрлийн суудлын автомашин, орон сууц, ашигт малтмалын ашиглалтын лиценз барьцаалж шуурхай зээл олгож байна. Хаяг Хан Уул дүүргийн 3 дугаар хороо Дэлгэр Интернэшнл ХХК-гийн байр 101 тоо утасны дугаар 99 98 94 64 99 8 61 25. Үзэгч та бүхэндээ бид Монгол улсын бүх аймагуудад салбартай. Бичил Глобус банк бус санхүүгийн байгууллагыг танилцуулж байна. Бичил Глобус банк бус санхүүгийн байгууллага нь иргэний үнэмлэх автомашины гэрчилгээ болон автомашинаа үзүүлээд авах зээлийг танд санал болгож байна. 2000 оноос хойш үйлдвэрлэсэн машинтай бол зээл авах боломжтой, орлого нотлох шаардлагагүй, шимтгэлгүй. Улаанбаатар хотын бүх дүүрэг болон Монгол улсын бүх аймагуудад салбартай. Утасны дугаар 88 10 27 50, 88 11 72 85, 88 10 27 60, 75 77 20 20. Бидний мэдээллийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. Алаг уул гам банк бус санхүүгийн байгууллага. Алаг уул гам банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө, орон сууц, автомашин, хашаа байшин болон 70%-аас дээш гүйцэтгэлтэй орон сууцны барилга барьцаалж зээлийг шуурхай шийдвэрлэн олгож байна. Баянзүрх Чингэлтэй Бага хангай дүүргийн бичил бизнес эрхлэгч иргэдэд 1.6-аас 2.9% хүүтэй зээл олгож байна. Хаяг Баянзүрх дүүрэг Ануун үжин зочид буудлын хойд тал Синдрелла гоо сайхны салонтой 36 дугаар байр. Утасны дугаар 99 11 20 52, 94 66 59 70, 99 23 03 93 45 43 43. Бидний хүргэж буй мэдээлэлд анхаарлаа хандуулж буй та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. GBC банк бус санхүүгийн байгууллага. GBC банк бус санхүүгийн байгууллага нь уян хатан нөхцөлтэйгээр шуурхай найдвартай зээлийг орон сууц хашаа байшин автомашин барьцаалан олгож байна. Мөн жижиг дунд бизнесийг дэмжих 24 сарын хугацаатай үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээлийг 3.5% хүүтэйгээр олгож байна. Хэрэглээний зээлийн хүү 3.5%, хугацаа 1-ээс 12 сар хүртэл. Зээлийг өдөрт нь шийдвэрлэнэ. Хаяг Баянгол дүүрэг 4-р хороо Энх тайвны өргөн чөлөө GBC төв. Утасны дугаар 93 10 93 10 86 72 тэг 7 10. Дараагийн мэдээллийг хүргэе. Money Polo банк бус санхүүгийн байгууллага. Money Polo банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин, хашаа байшин барьцаалсан зээлийг шуурхай олгож байна. Зээлийн хүү 3.5%, 18 сар хүртэл хугацаагаар олгож байна. Утасны дугаар 70 тэг 7 тэг тэг 80. Үзэгч та бүхэндээ бид дараагийн авто ломбардын мэдээллийг хүргэе. 2012 оноос хойш үйлдвэрлэгдсэн автомашин барьцаалж өдөрт нь багтаан зээл олгоно. Хүү зогсоолд тавих бол 3-аас 4%, унаж явахаар бол 4-өөс 5%. Утасны дугаар 91 тэг 1 тэг 2 12, 99 тэг 7 43 99, 89 тэг 7 75 75, 77 45 28 55. Хаяг Сүхбаатар дүүрэг 7 дугаар хороо Их Тойруу хэвлэлийн хүрээлэнгийн замын эсрэг талд Evergood барилгын 401 тоот. Үзэгч та бүхэндээ бид дараагийн мэдээллийг хүргэе. Pin Invest банк бус санхүүгийн байгууллага. Pin Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалж зээлийг ажлын 2 өдөрт багтаан олгож байна. Автомашин барьцаалсан зээлийг өдөрт нь олгоно. Утасны дугаар 91 14 97 тэг 7 31 36 22. Хаяг 5 дугаар сургуулийн баруун талын 47 дугаар байрны 6 тоо. Одоо үзэгч та бүхэндээ бид Сүлд банк бус санхүүгийн байгууллагын мэдээллийг хүргэе. Сүлд банк бус санхүүгийн байгууллага нь орон сууцнд 1.5-аас 4% хүүтэй, автомашинд 1.5-аас 6% хүүтэй, 99 11 99 тэгээс 88 11-тэй дугаарт 1.5-аас 5% хүүтэй зээлийг шуурхай олгож байна. Зээлийг 30 минутаас 1 цагийн дотор шийдвэрлэнэ. Шинээр автомашин авахар бол 50%-ийг төлөөд үлдэгдэл мөнгөө зээлээр авах боломж. Орон сууцны зээлийг өдөртөө багтаан шийдвэрлэнэ. Хаяг циркийн өргөтгөлийн зүүн талд Royal Plaza 2 дугаар давхарт 202 тоот. Утасны дугаар 99 99 63 18 88 тэгтэг 58 86. Бид үзэгч та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт нийтлэгдсэн банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллийг хүргэлээ. Эрхэм үзэгч та бүхэн зар мэдээ сониныг онлайнаар худалдан авч уншихыг хүсвэл ipage зар мэдээ цэг мн сайтад зочлоорой. Дараагийн дугаараар шинэ шинэ мэдээлэлтэйгээр эргэн уулзъя. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.